сухас юм аа. Иймэрхүү байдлаар бас бид нар цаашдаа хэр удаан явах вэ? Байж байгаа бид нар ч одоо нийгмийн даатгалын сан хоосорлоо гэдэг хүүгээ нэмдэг, одоо хувийн нэмдэг. За дээрээс нь хүмүүс ажиллах жилийн нэмдэг. Ийм байдалтай бас олон жил явж байна л да. Тэгээд цаашдаа ер нь олон одоо үүтэ тогтцоо систем бүшилж нэ гэдэг. Яг бид нар зөв ихний ээлжинд энэ нийгмийн даатгалын ерхий газрын энэ зардал тал дээр нь жоохон анхаарч байна. Ажлууд яадаг юм бэ? Би бас өмнө бас танд энэ санал хэлж байсан. Энэ орлого хуримтлуулах тал дээр нь татрын ерхий газартаа хамтарч ажиллах боломж байдаг юм уу? Тэгэхээр орлого хуримтлуулалт төр чинь ер нь 1000 гаруй хүн ажиллаж байгаа шүү дээ. Тэгээд орлого татрын газраар хуримтлуулаад нийгмийн даатгалын газар болохоор үндсэндээ бол яг asset management буюу орж ирсэн сангаа хэрхэн яаж үр дүндээ өрөгөөчтэй байлгах талаас нь илүү ажилладаг байвал уг нь зөв юм шиг харагдаад байгаа. Тэгэхгүй бол орлого хуримтлуулах тал дээр асар их хэмжээний зарл гаргадаг. За тэгээд дээрэс нь тэрийг орж ирснийхэн дараа ингээд тэрийг хүүтэй банк янз янз байршуул явчихдаг. Энд дээр нэг жоохон бодолцож үзээчээ. Ер нь бол яг одоо энийг ашиглаад нэг тогтолцооны шинжилгээ асуудлыг бас давхар бодолцооч гэж нэг асуух юм аа. Хоёрдугаар асуулт болохоор одоо капитал банк бол тухайн үед одоо үйл ажиллагаанд огтлоогүй, доголдоогүй байсан. Тийм учраас бид байршуулсан гэж ярьдаг. Тэгэхээр одоо бас бид нар ч арилжааны банкуд дээр мөнгө төр байршуулаа явж байдаг. Итэл дөнгөж сая бид нар тухайн бол Эрдэнэс 5-7 компани одоо валютын миний санджаар 6-8% гүтээгээр бонд гаргасан, долларын бонд. Тэр одоо тиймэрхүү төрийн өмчит компани болон за одоо төрийн бондонд байршуулах, төв банкны бондонд байршуулах хэлбэрлэгөө илүү явуул яасан бэ? Энэс чинь болж одоо ингээл алдагдал үүсээд байдаг. Ер нь бол хүмүүс бол нийгмийн даатгалд итгэж чадхаа болчиход байгаадаа гол асуудал байгаа юм байна. Ерөөсөө татуршиг болсон мөнгө төлдөг, буцаагаад ямар ч үр өгөөж байхгүй тал хүмүүс их санаа зовноод байна л та. Тэгээд цаашдаа 20 жилийн дараа, 30 жилийн дараа ямар шоу хэмжээний тэтгэр авах уу? Тэгээд тэтгэрийн тухайн үеийн үнц нэр ямар шоу байх уу гэдэг нь өөр асуудал. За, юу шарим зөөсөөд асуултанд хариулъя. Ганхгүй гишүүний асуултанд хариулъя. За, нийгмийн даатгалын багц хуулиа бид боловсруулад дууссан, нийгмийн хилцүүлгүүдийг ирэх 7 хоногоос эхлүүлнэ. За, ингээд процессын хуулийнхаа процессуудынхаа дагуу бол утхан утгахгүй одоо улсын хурлаа өргөн бариад явна. Нийгмийн даатгалын газрын үйл ажиллагааны зардал нь бол шимтгэлээс 2% бол одоо багтаад одоо бол бараг 1% байгаа тийм ээ багтаад явдаг байгаа. Бусад улс орнуудад бол үйл ажиллагааны зардалд нь орлогынх нь 5% бол зарцуулна гэсэн одоо хуулийн зохицуулалттай байдаг. Манайд бол 1% байдаг. Өнгөрсөн жилийн хувьд бол 27.4 тэрбум төгрөгийг энэ жилийн хувьд бол 27.4 тэрбум төгрөгийг үйл ажиллагааны зардалтай одоо төсөглөөд явж байгаа. Ер нь бол бас таны хэлж байгаа зөвлөдөө бид бол нийгмийн даатгалын ерөнхий газар маань өөрө төрийн албан хаагчид учраас төрийн албан хаагчдын зардал нь бол өөрө төсвөөсөө явах ёстой. Бид нар төсвөөсөө байж ээж бас төсвийн үр ашигтай байдлыг хянахын тулд бид нар илүү одоо бодлогоо ч ихсээ илүү гаргаж явдаг гэдэг агуулгаар бид нар нийгмийн даатгалын энэ шинэ хуулийн дээрээ бол үйл ажиллагааны зардал нь бол төсвөөс байх ёстой. Харин бусад одоо зохицуулалтуудыг нь илүү одоо үр ашигтай байршуулах, үр ашигтай одоо байлгах, илүү найдвартай газар байршуулах гэх мэтчлэн одоо асуудлуудыг оруулж байгаа. За, нийгмийн даатгалын хуулийн дагуу 3 хэлбрээр одоо бол арилжуулах тэр боломж нь байдаг. Арилжааны банк, үнэт цаас, бонд гэсэн тийм ээ. Тэгээд яг өнөөдрийн зах зээлд санхүүгийн зах зээлийг аваад үзэх юм бол хамгийн найдвартай, хамгийн одоо үр ашигтай байгаа нь ялчгүй арилжааны банкуд байгаа учраас арилжааны банкуудад энэ хугацаанд байршуулж нийт одоо энэ хугацаанд би 630 орчим тэрбум төгрөгийн одоо хүүгийн орлогыг зөвхөн хэлэхэд олсон байна. Тэгэхээр цаашлаад бол бид илүү өргөжтэй газар луугаал санхүүгийн мэрэгжлийн оролцогчдыг оролцуулаад кастодиан банкуудыг одоо бас оролцуулаад илүү одоо өргөжтэй байх, илүү одоо хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх тал дээр бол одоо хамтран ажиллах нь зүйтэй гэдэг агуулгаар нэгдүгээр нийгмийн даатгалын багц хөл нөгөө талдаа. Тэг. Тодруулж асуугаад байгаа гол асуудал нь болохоор татврын ерөнхий газартаа хамтарч ажиллавал
татвар нийгэм даатгалын шимтгэл хураалтын зардал чинь бууруулах ийм аргачлалыг бодож байна уу гэж асуусан шүү дээ. Хоёрдугаарт нь ер нь энэ өнгөрсөн хугацаанд нийгмийн даатгалын санал тэгтэлтэй болсон явдал бол зарлаг тал нь тэтгэвэр нэмэгдээд байдаг. Инфляцийн түвшинтэйгээ уялдуулад тэтгэврээ нэмэгдүүлээд байдаг. Гэтэл сан ерөөсөө өөр ашигтай байршуулж хөрөнгө оруулалт, сангийн удирдлага, мөнгө хөрөнгийн удирдлага төлөвлөлт, туйлын хангалтгүүд арилжааны банкнд одоо хамгийн сайн л гэж яриад байгаа. Тэгээд байршуулж байгаа нэртэ мөнгөө чалддаг, хүүгийн зөрүүч дундаас нь иддэг уудаг юмнууд л хавтгаарснаас болж энэ сан чи өөр ашиггүй болчоод байгаа явдлыг бол дэлхийн том том өндөр цалинтай улсуудын хувь хэмжээтэй бид нар бол харьцуулах 1% байна уу 2% татвар нийгмийн даатгалын шимтгэл хураалтын зардал нь тэр харьцуулах арга байхгүй шүү дээ. Ийм алд тагталтай сан дээр энэ нэмийг л хасуурын гав гэж юм бол асууад байгаа юм л да. Сайн ус энийгээ татварч хэлж өгөөч гэж асуусан.